Бидэнд төрдөг хачирхалтай мэдрэмжүүд. Таны утас дуугарч байгаа мэт санагдаж, утсаа авахад утас тань дуугараагүй байх тохиолдол гарч байсан биз? Эсвэл тухайн болж байгаа зүйл өмнө нь тохиолдож байсан мэт санагдаж байсан уу? Заримдаа хүүхэд насандаа эргэж очих агуу их хүсэл төрж байсан уу? Энэ бүх үзэгдлүүд өөрийн гэсэн нэршилтэй байдаг гэнэ. 1. Зенозина. Зенозина гэдэг нь нас ахих тусам тохиолддог үзэгдэл бөгөөд таны эргэн тойронд болж буй бүх зүйл хурдацтай өрнөж байгаа мэт санагдана. Хүн бүр энэ мэдрэмжийг мэдэрч байдаг. Энэхүү нэр нь эртний грекийн Зенон болон Мносина хэмээх үгнээс гаралтай бөгөөд эхнийх нь цаг хугацаа өнгөрөхгүй байгаа гэсэн утгыг илэрхийлж, харин Мносина гэдэг нь эртний грекийн хэлэнд ой санамжийг хэлдэг байна. 2. Утас дуугарч буй мэдрэмж. Энэ нь таны утас дуугарч эсвэл чичирч байгаа мэт мэдрэмж төрөх явдал бөгөөд үнэн хэрэгтээ энэ зүйл тохиолдоогүй гэсэн үг юм. Уг мэдрэмжийг ихэнхдээ найз нөхөд, ойр дотныхоо хүмүүстэй харилцах харилцаан дээрээ санаа зовж буй хүмүүс мэдэрдэг байна. 3. Дежа вю. Энэ мэдрэмжийг хүн бүр мэдэрч байсан болов уу? Та ямар нэг шинэ газар очисон ч өмнө нь энэ газар ирж байсан мэт мэдрэмж төрөх явдлыг хэлнэ. Эсвэл ямар нэгэн арга хэмжээ, үйл явдал өмнө нь болж байсан мэт санагдах нь бий. Энэ бол хамгийн хачирхалтай мэдрэмжүүдийн нэг бөгөөд эрдэмтэд энэ тал дээр тодорхой дүгнэлт гаргаж чадаагүй байна. Фрейдийн үзэж байгаагаар дежа вю эхийн хэвлийд байсан үеийн ой санамжтай холбоотой гэж тайлбарлажээ. 4. Адронитис. Нэг бүсгүйтэй танилцсаныхаа дараа та түүнийг таниж мэдэхэд асар их хугацаа шаардагдана гэдгийг ойлгож сэтгэл хангалуун бус байж үзсэн үү? Эсвэл түүнийг таних хугацаанд танд огтхон ч байхгүй бөгөөд тэр танд маш ихээр татагдаж байсан байж болох юм. Энэ бол адронитис мэдрэмж бөгөөд эртний Грект эрчүүдийг ийнхүү нэрлэдэг байжээ. 5. Эллипсизм. Энэ мэдрэмжийг ихэнхдээ ахимаг насны хүмүүс мэдэрдэг бөгөөд ач зээгээ харж чадахгүй гэсэн гуниглалтай холбоотой юм аа. Жишээлбэл, эмээ нар ач зээгээ хурдан өсөж байгааг харах үед эблизм мэдрэмж төрдөг байна. Тэд ач зээгийнхээ аз жаргалтай чухал мөчийг харахгүй гэж айдаг байна. Тиймээс өвөө эмээ, аав ээж нартайгаа цагийг өнгөрүүлээрэй. 6. Опиум. Хэн нэгэнтэй харц шидэлзэх үедээ их хэмжээний энерги, эрч хүчийг мэдрэх явдал юм. Энэ мэдрэмж нь таатай, таагүй хоёр янз байж болно. Жишээлбэл, хэрвээ та тухайн хүнээс ямар нэгэн аюул мэдэрч байвал энэ нь мэдээж таагүй байна гэсэн үг. Харин үзэсгэлэнтэй эмэгтэй харц шидэлзсэн бол энэ мэдрэмж таатай байх нь гарцаагүй. 7. Фүгү байдал. Энэ нь та ямар нэг зүйлийг хийж байгаад харин дараа нь хийсэн зүйлээ огтхон ч санахгүй байх мэдрэмж юм. Та хэн нэгэнтэй утсаар ярьж байгаад харандаа үзүүрлэсэн байж болно. Харин утсаар ярьж дууссаныхаа дараа та ярьсан зүйлээ ч мартаж, хийж байсан үйлдэлээ ч мартсан байх юм аа. Хэдэн шил шар араг эсвэл виски уусны дараа хүмүүс фүгү байдалд шилждэг байна. 8. Либросис. Уг мэдрэмжийг хүн бүр нэг удаа ч болов мэдэрч байсан байх. Эсвэл та өдөр бүр энэ мэдрэмжийг мэдэрдэг байж болох юм. Энэ нь та хүүхэд насандаа эргэж очихыг хүсэх явдал билээ. Насанд хүрсэн хойно таны шийдэх ёстой танд тулгарах асуудлууд багагүй тохиолдох бөгөөд та энэ бүхнээс хол байж бодож санах зүйлгүй хүүхэд насандаа очих гэсэн хүсэл юм. Өөрөөр хэлбэл, хэрвээ та хүүхэд насандаа очихыг маш ихээр хүсдэг бол энэ нь либросис ажээ. 9. Кризализм. Кризализмыг бараг л хүн бүр мэдэх байх. Ялангуяа намрын улиралд хүн бүр энэ мэдрэмжийг авна. Гадаа хүйтэн, цонхны цаана цас, хүйтэн бороо орж байхад та дулаахан гэртээ тухтай амар амгалан суухыг хүсэх явдал юм аа. 10. En moment. Удаан хугацааны турш бидний санааг зовоож байсан асуултын хариуг олох үед бид энэ мэдрэмжийг авдаг. Энэ нь өнгөрсөнд эргэн очиж өөртөө ирээдүйн талаар хэлэхийг хүсэх явдал юм аа. Тиймээс хэрвээ би мэдэж байсан бол гэдэг үгийг байнга ашигладаг бол en moment-ыг мэдэрч байгаа явдал юм аа..